Би чадлаа. За. Дуртай топ 5 ширээн тестийг тамирчин чи хэм бэ? Энэ контентыг хийхэд ер нь бол улам хүнд болсоор байна. Яаж яхад маш хурдан гүөх юм аа. За. Маш уран яруу тоглолттой. Сэрко. За Сэрког анх штэ Солонгосоос ирээд тоглож явах юм би анх харж байсан. За хэдэнд баг 4 жилийн өмнө юм уу? Хэдэн жилийн өмнө ирсэн бэ? Нэг харж исэн. Тэгээд яг хүүхэд жоохон байхдаа дээдлэгт орж исэн яг. За 5 дахь тамирчин юм байна. За Лив юм. Оо. Яагаад? Лив нь аяг их таалагддаг. Оо, аркидын барьд юм биш үү? Вискер. Аа, үгүй. Аа, тийм ээ. Sorry. Андарч. Яа. Лик нь. Дөрөвдөх нь. За. Дөрөвдөх нь одоо. Маалаа юм. Яагаад? Юм гүртэй. За, угаасаа тэгэл баруун тавсан угаасаа амар хурдан. Тэгэл тэгэл За гурав. угаасаа тамирчин байдгүй юм. Үгүй зүгээр штэ. Гурав дахь. За. Аа, нөө нэг сүлд шивэдэн гарч иж байгаа сэтгэлгээ орохоор хоёрт ордог. Тамирчин хэм блэ? Рүүлс Тий. Тий. За. Яагаад? Зин нэг илүүд за трик шот ихтэй сайн амар мэдрэмжтэй. Тийм байсан тийм нэрээ. За. За хоёр дахь нь. Хоёр дахь нь сая нөгөө нэг сая нэг сүүл болсон тэмцээн нэг Солонгосын дардаг тамирчин байсан. Кандун сүүн баха. О, тийм тамирчин байгаа юм уу тий? Тий, сая нөгөө нэг Солонгос тамирчин дуртай юм. Үс тоглолтын өөр таалагдсан. Тэгээ сүүл нөгөө нэг шгшогтой байдгүй. Өөрийнхөө цартлаар тэмцээнд ороод нэг хюго мөгөө бодсон. Тэгээд шгшогт орсон гэжсэн. Тэгээд тэр нь амар таалагдсан. Хагас хамгаалдаг уу? Бүтэн хамгаалдаг. Вау. За, окей. Хамгийн топ нь хэм бэ? Хамгийн топ нь уу? За, манай аав. Оо, вау. Хэн гэдэг хүн бэ? Говьг. Манай багш. Анхны багш. За, яагаад авах авдаа дуртай? Аа, мэдээж одоо хамгийн их тест зааж өгсөн. Хар багаас. Тэгэл анхны ингэ суурь техник мехник тавьж өгсөн болохоор. Маш их дэмжсэн. Тий. Тэр тий. Манай багш байхгүй. Тоглож моголж байгаа бичлэг байдаг уу? Байхгүй яа. Окей, за. Тоглолт юм биш. Зүгээр сайн багш. За, окей, Сэрко зугатаасан ч гэсэн эцсийн юм ч. Тий, топ 5 хэллээ. Тэгээд аа яа. Спортын амжилт нь өндөр амжилт хүсье. Тэгээд айгу би хувьдаа айгу хардсан шүү. Айгу гоё. Гоё тоглодог. Тэгээд маш том амжилт үзүүлээсэй гэж хүсдэг. За, окей. Сэркогийн Instagram-ыг дагаарай. Тэгээд өнөөдрийн дугаарт Сэрко орлоо. Ширээн теннис Монгол хөгжихийн төлөө. Баяртай. Nice. За, баярлалаа.